Сайн байцгаана уу? Бурхны хүү Баярбаатар мэндчилж байна. Хэвтчил байна. Бурхны хүү юм чи яа тийм хэвтчээ болох уу? Ямар ч чам шиг хүний хүү байгаа ш. Бурхны хүүтэй барьцах гээд юм уу хайшээ. За, нэгдүгээрт нэг тийм байна. Хоёрдугаар асуудал бол одоо манай энэ лайвчд за яг зарим ч бол яг мэдрэл муутай юмнууд байгаа х. Зарим ч хөрх юм үнэхээр юм хийх гэж зүтгээд байгаа нэг хэсэг хүмүүс байх юм. Жижиг сажиг юмн дээр битгий нэг нэгээ гол гаргаж. Жижиг юм дээр битгий хүнийг гомдоож. Тэгээд ерөөсөө бие биенийхээ нүрийг харж чадахаа больчихсон. Нэг жижиг юм дээр мөрцөн. Тийм ээ? Заядцсан, луйвардсан. Хоёрын хооронд юм дээр. Тэгээ нөгөөдөхтэйгөө эргээ уулзах чадахгүй, эргээд дайсан болцсон. Би биенийгээ лайваар муу илээ л яваад байгаа харагдах юм. Намайг бол луйвардсан хүн бол лайвч дотроос бол байхгүй л дээ. Тэгээ тийм зүрхлэх хүн байхгүй л дээ. Зүгээр би над дотор энэ хамаагүй шүү. Зүгээр би ингээ харж явах те. Тэр тэрнийг тэгсэн юм да, энэ энийг ингэсэн юм да. Энэ хоёр одоо хоорондоо үзэж юм да. За аргагүй дээ гэр ингээ бодогдох юм. Ялах шалихгүй юмн дээр битгий нэг нэгээ гол гаргаж заяа хуурж, луйвардаж новшнуудаа. Иш юм үзээгүй. Угаасаа л нэг гэрт дээр үйсэ нэг гуйлгачин заяатай юмнууд байсан. Яг л тэр нь одоо ингээл харагдаж байгаа байхгүй. Өчүүхэн юмн дээр л нэг нэгээ гол гаргачихсан. Тэгээл нөгөөх нь нөгөөдөхийгөө үзээ ядаа лайвдал нөгөөх нь эргүүлж нөгөөдөхийгөө лайвдал ингээл хэрэлдээд байгаа харагдах юм. Анхаарцгаа за малнууд.